Лимонтокс эрүүлжүүлэн тураах ундаа. Таргалалт бол дэлхийн нийтийн өвчин болсоор байна. Туранхай гоолиг бие галбиртай байх нь хэн бүхний хүсэл мөн эрүүл байхын суурь юм. Та яг одоо туран галбиржмаар байна уу? Тэгвэл бүгд 8 дахь Солонгос улсад үйлдвэрлэсэн Солонгос бүсгүйчүүдийн дунд алдаршсан хурмын өмнө даашинзандаа багтах нууц жор хэмээгдэх Лимонотокс эрүүлээр турах ундааг санал болгож байна. Хамгийн бага хугацаанд хамгийн их чанга хаях боломжийг бид олгож байна. Та 7 хоногт 4-5 кг хасаарай. Хүний биеийг лимоноор цэвэрлэх арга нь хүн төрөлхтний хамгийн шилдэг арга бөгөөд эдүгээ Холливуудын оддын дунд нийтлэг хэрэглэгдэх тураах хөтөлбөрийн нэг юм. Лимонтокс эрүүлжүүлэн тураах ундаа нь хүний биед орохдоо шүлтлэг орчинг бий болгон биед хуримтлагдаж байгаа хорыг бүрэн цэвэрлэж гадагшлуулна. Найрлаган дахь лимон нь хүний биеэс хор гадагшлуулах цэвэрлэгээний номер 1 бүтээгдэхүүн юм. Мөн найрлаган дахь буурцагт чинжүү нь бодисын солилцоог идэвхжүүлнэ. Харин агч модны шүүс нь цэвэрлэгээний явцад энерги нөхөж өгнө. Далайн давсны амин хүчлүүд нь биед шаардлагатай энерги эрчим хүчийг нөхнө. Лимонтокс ундаанд агуулагдах цэвэр ус нь хордлого хог хаягдлыг цэвэрлэхээс гадна чийгшил өгнө. Хэрэв та цэвэр турах зорилгоор уг бүтээгдэхүүнийг хэрэглэх бол өдөрт 2-3 ширхгээр Лимонтоксыг дагалдан очих зориултын саванд хийгээд дээрээс нь цэвэр ус хийж найруулан өглөө цай болоод өдрийн хоолны дараа бага багаар шимэн уугаарай. Эрүүлжүүлэн тураах ундааг ууж байгаа үед та аль болох жигнэсэн ногоо, тахианы мах гэх мэт хөнгөн хоол идээрэй. Мөн бидний санал болгож байгаа энэхүү Оросын Холбооны улсад үйлдвэрлэсэн халаадаг бэлэн хоолыг хамтатган хэрэглэснээр хоолны зохист хэрэглээг бүрдүүлж Лимонотокс ундаатай төгс хослон тураах өндөр үр дүнг үзүүлэх болно. Эрүүлээр эрчимтэй тураах ундаа нь Лимонтокс, Галатокс гэсэн хоёр төрөл байгаа. Та өөрт нийцтэйг сонгож болно. Энэ нь шар лимон, ногоон лимоны төрлүүд гэсэн үг юм. Лимонтокс ундаа нь өөрөө хангалттай тэжээллэг найрлагуудтай тул багаар хооллосон ч таны эрч хүч, энергийг нөхөж өгнө. Харин өдөрт 2 литрээс багагүй ус уух хэрэгтэйг анхаарна уу? Хурмын өмнө болоод чухал арга хэмжээний өмнө та жингээ эрчимтэй хаяж алдсан энергиэ нөхөн эрүүлээр турахыг хүсвэл зөвхөн Бүгд найрамдах Солонгос улсад үйлдвэрлэсэн Лимонотокс турах ундааг сонгоорой. Бүгд найрамдах Солонгос улсад үйлдвэрлэсэн Лимонтокс эрүүлээр тураах ундаа нь нэг савлагаандаа 20 ширхгээр савлагдсан мөн найруулан уух ийнхүү сав дагалдан танд хүрнэ. 20 ширхэг хэрэглээ нь 7-оос 10 хоногийн хэрэглээ ба нэг курс хэрэглээ юм. Ийнхүү та 7 хоногийн дараа 4-5 кг бодит жинг хаяж гоолиг нарийнхан бие галбираараа бусдын харцыг булаах болно. Лимонтокс тураах ундааг хэрэглэж байх явцад царай гэрэлтэн дотроосоо эрүүлжин залуухан харагдах боломжтой юм. Лимонтокс ундаа нь Бүгд найрамдах Солонгос улсын эмэгтэйчүүдийн дунд аль хэдийн алдарсан гайхалтай үр дүнтэй ундаа юм. Та хамгийн богино хугацаанд хамгийн их жинг хаяж илүүдэл жингээсээ ангижихыг хүсэж байгаа бол яг одоо Тред телевизэд хандан Лимонтокс тураах ундааг захиалаарай. Бид гоолиг бие галбирын нууцыг үнэгүй хүргэн үйлчлэх болно. Маргаашийн өөрчлөлтийг яг одооноос эхэлцгээе. Танд амжилт хүсье. Лимонтокс эрүүлжүүлэн тураах ундаа.